За сайн байцгаана уу. За энэ удаагийн маань юу болов цуврал эхэлж байна. За өнгөрсөн 7 хоногийн мэдээллүүдийг хүргэдэг юу болов цувралын энэ удаагийн дугаар маань эхэлж байна. За өнгөрсөн 7 хоногт бол нэлээ олон мэдээлэл гарлаа. Криптоо зах зээлийн хувьд. За эдгэрийн талаар та бүхэндээ бол тайлбарлаад явъя. За эхний мэдээлэл бол мэдээж хэрэг El Salvador улстай холбоотой. За өмнөх дугааруудаар бол мэдчихэж байгаа та бүхэн те El Salvador улс өөрийн одоо засаг захиргааны хувьд одоо крипто валют болон биткойн крипто валютыг аль бие ёсоор зөвшөөрсөн. За тэгвэл энэ 7 хоногт бол тэд бол орсон шуугчд байгаа иргэн бүртээ $30 бүхий үнэлгээтэй биткойныг тараахаар шийдвэрлэлээ. За энэ юу гэсэн үг вэ гэхээр бүх оршин суугчдаа $30 хэмжээний одоо биткойныг бол тарааж өгнө. За энэ маань бол мэдээж хэрэг биткойны одоо хэрэглээ одоо крипто валютын хэрэглээг бол тухайн улсдаа өргөжүүлэх хурдсах зорилттой. Нэгсэндээ бол биткойныг тараана. Мөн биткойны ATM-уудыг бол улсдаа өнцөг бүлэндээ бол байрлуулна гэж хэллээ. За дараагийн мэдээлэл бол Африка крипт буюу Африкийн одоо нэлийн том бирж байсан. Энэ хүү бирж бол нэлийн том скандал буюу одоо ийм зүйлтэй очирлаа. За Африкийн ахан дүүсийн одоо зохион бүтээсэн энэ хүү одоо бирж маань үүсгэн байгуулсан бирж маань $3.6 тэрбум үнэлгээ бүхий одоо биткойныг өөрийн бирж дээрээс бол алдлаа. За тэгсэн энэ хүү алдахтаа бол өөрөөсөө бол тухайн үүсгэн байгуулагч ах дүүс бол өөрөөсөө ямар нэгэн холбоогүй гэж мэдээлсэн хэдий ч за мэдээлэл бол улам бол өдрөөс өдөрт бол өөрчлөгдөж за тэдгээр ахан дүүс бол оргон зайсан одоо мэдээлэл байна. За энэ хүү биржийн энэ хүү үнэ нь бол 3.6 тэрбум бол нэлийн одоо өндөр үнэ бүхий. За өмнөх одоо Mt. Gox буюу одоо олон жилийн өмнө Японд байсан одоо бирж бас ингэж халдлага төртөж өөрийн одоо үйлчлэгчдүүдийнхээ одоо биткойныг алдаж байсан бол энэ одоо бол иймэрхүү адилхан хэмжээний халдлага бол одоо Африкийн энэхүү бирж дээр бол одоо бий боллоо. За энийг бол үнэхээр халдлага байсан уу эсвэл үүсгэн байгуулагчд нь өөрсдөө энэхүү биткойныг аваад зохтаасан уу гэдэг нь бол дараа дараагийн мэдээлэлдээс бол бидэнд мэдэгдэх байхаа. За ингээд дараагийн мэдээлэл нь бол Coinbase биржийн талаар мэдээлэл байна. За Coinbase бирж маань мэдээж хэрэг топ одоо 5 биржийн дэлхийд ирэх одоо 5 биржийн нэгд ордог. За энэ хүү бирж маань бол Японы зах зээл дээр нэвтэрч байгаагаа зарлаж за Японы оршин суугчдад одоо 5 одоо төрлийн хамгийн том топ 5 одоо биткойн буюу өөр валютуудыг крипто валютуудыг бол Японы хэрэглэгчдэд бол санал болгоно гэдэг бол мэдээллээ. За мэдээж хэрэг бол Coinbase маань бол олон улсад бол өөрийн салбартай ийм хүү бирж байгаа. За дараагийн нэгэн том мэдээлэл бол BWorld event буюу Bitcoin World крипто валютын талаарх event болно. За энэ хүү event маань бол 7 сарын 21-ний өдөр болох байгаа. За энэ хүү event-ээр бол мэдээж хэрэг Elon Musk буюу Tesla болон SpaceX-ийн үүсгэн байгуулагч энэ хүү ирхэн Jack Dorsey буюу Twitter одоо бидний мэддэг жиргээ одоо Twitter одоо платформыг анхан үүсгэн байгуулагч энэ хоёр ирхэн маань биткойны талаар болон крипто валютын талаар бол ярилцахаар тохирцсон байна. За энэ мэдээж хэрэг бол Elon Musk бол биткойн болон крипто валютын зах зээл дээр нэлээд өндөр одоо инфлюенс үзүүлдэг хүн байгаа. За түүний одоо жиргсэн мэдээллээс болж биткойны ханш дээшлэх доошлох одоо тийм зүйлүүд их болтгоо. За тэгэхээр энэ 7 сарын 21-ний одоо энэ хүү ивент энэ хүү ярилцсан дээр бол сонирхолтой яриа болно гэж болоо. Та бүхэн нь бол бас итгэж байгаа бах. За тэгэхээр бид бол 7 сарын 21-ний энэ хүү яриаг бас дисэн ядан хүлээж байгаа болно. За мэдээж хэрэг л Marvel NFT. За Marvel гэдэг энэ хүү Disney-ийн одоо кампан одоо энэ хөө бидний мэддэгээр бол супер хиро буюу одоо супер баатруудын одоо киног бүтээдэг Marvel одоо entertainment компани бол өөрийн NFT одоо загваруудыг NFT нүүдийг бол одоо зах зээл дээр нэвтрүүлнэ. За энэ хөө NFT нь бол буруудын загвартай NFT байх юм байна. За ухаалаг гаруц болно. Одоо virtual reality буюу virtual одоо орчинд энэ хүү NFT-г үзэх боломжтой 3D одоо хэлбэртэй NFT-дүүдийг мэдээж хэрэг супер баатарууд гэдэг юм уу бидний мэддэг Thor ч юм уу одоо Spider-Man гэдэг юм уу те бидний мэддэг Iron Man гэх мэт хүмүүсийн одоо NFT-г бол
зархаар төлөвлөж байгаа юм байна. За тэгэхээр бол маарвлуулал NFT-ийн одоо энэ хүү зах зээл бол нэвтэрч байгаагаа ингэж зарлаа. За хамгийн сүүлийн мэдээлэл бол Binance-ийн талаарх мэдээлэл байна. За Binance бол сүүлийн үед бол нэлээд бас асуудалд ортож байна. За энэ маань бол Их Британь улсын одоо санхүүгийн зохицуулах органоос Binance-ийн одоо охин компани болох одоо BML буюу Binance Market Limited компани нь тухайн одоо биткойн Британий одоо засаг захиранд бол ямар нэгэн бүртгэл байхгүйгээр үйл ажиллагааг явуулсан нэрээр мөн бас мөнгө угаах одоо үйлд одоо бас тусалсан байж магадгүй гэсэн одоо үндсэлтээр одоо Binance-ийн охин компаниг бол арилжаа хийсэн болон крипто валютын биржийг нь бол тус улсад бол үйл ажиллагааг нь зогсоож байна гэдгийг мэдэгдэж байна. За энэ хүн мэдээллийн дараа бол мэдээж хэрэг Binance-ийн том охин том компаниас бол мэдээлэл гаргасан. BML буюу Binance Market Limited гэдэг нөхөө компани нь их компани болох Binance компанид бол ямар нэгэн холбоо байхгүй. Зөвхөн охин компани хэлбэрээр явдаг. Тэгтээ бол үүсгэн байгуулагч ба дотоод одоо нөхцөл байдал нь бол өөр байдгаа. Тэгэхээр бол бидний том компанитай бол ямар нэгэн одоо ашиг сонирхлын зөрчил байхгүй. Дээрээс нь бол манай харилцагчид бол энэ нь нөлөөлөх зүйл байхгүй гэж мэдгдлээ. За тэгэхээр бид мэдэрч байгаа өмнөх сая Binance болон одоо Africa Crypt гин болон янз бүрийн одоо хуучин бол олон жилийн өмнө бол Mt. Gox гэдэг байдаг тийм энэ том том биржүүд бол ингээд асуудалд өртдөг. За тэгээ бидний зүгээс бол бирж дээр бол мэдээч хэрэг бол Binance бол хамгийн том бирж. За мөн энтэй адилхан одоо Coinbase гэдэг юм ямар нэгэн биржийг та бүхэн сонирхож одоо энэ хүү зах зээлд орж болно. Гэхдээ та бүхэн бол крипто валюта бол бирж дээр битгий хадгалаарэ. Өөрийнх нь худалдаж авсан биржээс худалдаж авсан койно буюу одоо зоосуудаа ямар нэгэн байдлаар хард wallet буюу soft wallet буюу төрөвчүүд дээр хадгалах ёстой юм шүү гэдэг бол бид дахин дахин захидгаа. За тэгэхээр энэний талаар бол одоо хатуу бирж дээрх wallet буюу төрөвч гэж юу вэ? Мөн soft болон hard wallet гэж юу вэ гэдэг талаар бол манай бидний YouTube хичээлүүд байдаг. За энийг та бүхэн сонирхоороо. Бид бол биржийг муу гэж байгаа юм биш. Бирж бол зөвхөн биржийн арилжаа хийхэд зориулсан. Тэгэхдээ та өөрийнхөө худалдаж авсан зоосуудаа бирж дээр олон цаг хугацаагаар хадгална нь бол ямар нэгэн байдлаар эрсдэлтэй шүү гэдгийг бол та бүхэнд олон би бол байнга цагтаг байгаа. За ингээд энэ 7 оны маань мэдээлэл маань ингээд дуусч байна. За манай мөн сургалтууд болон онлайн сургалтууд Bitcoin 1.1, Binance 1.1, хувьцаа 1.1 болон бус сургалтуудыг та бүхэн сонирхож байвал манай хувьцаа цэг юм гэж ороод эсвэл манай Facebook-оор бидэнтэй хандаа манай сургалтуудыг онлайн хэлбэрээр худалдаж аваарай гэж та бүхэндээ зөвлөх байна. Биднийг бас дэмжээрэй гэж та бүхэндээ зөвлөё. За ингээд анхаарал тавьсан бол баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.